Сайн байцгаана уу? Career mentor Жана байна. Та нарт интервью English ярианы англи хэлний ангиа танилцуулах байгаадаа маш их баяртай байна. За, энэ анги нь ямар учиртай вэ гэхээр яг ажлын ярилцлаганд бэлтэж байгаа. Ажлын ярилцлагын үеэр одоо өөртөө илүү итгэлтэйгээр, англи хэлэндээ итгэлтэйгээр ийм бэлдэж те оролцох хүсэлтэй байгаа хүмүүст зориулсан. За, энэ сургалтыг бол яг гадаад багш, англи хэлний мэргэжлийн багш удирдаж явуулна. За, миний хувьд бол шавь нартайгаа тэр одоо уулзалт хийж байсан, mock interview хийж байсан. Тэгээ энэ бүх туршлага дээрээсээ үндэслээд яг нийтлэг ийм сайжруулах шаардлагатай зүйл те дэмжлэг хэрэгтэй байгаа тэр зүйлүүд дээр нь point өгөөд яг энэ англи хэлний ярианы зөвхөн яг интервьюунд зориулсан энэ ангийнхаа хөтөлбөрийг боловсруулсан байгаа. За, тэгээ энэ хөтөлбөрөө боловсруулаад багш маань бол та нартайгаа яг дадлага хийгээд чиглэл өгөөд те англи хэлний одоо за дуудлага хэрхэн яаж өөрийгөө өөртөө одоо итгэлтэйгээр илэрхийлэх үү гэх мэт зүйл дээр нь бол зөвлөгөө өгөө явчихна. За, тэгээд энэ англи хэлний анги маань болохоор 8 удаагийн. За, тэгээ ямар хүмүүст одоо зориулсан бэ гэх юм бол яг одоо ажлын ярилцлаганд бэлтэж байгаа. За, мөн одоо networking event-д яваад те нэг small talk яаж хийх үү? Ер нь нэг ингээ event-д танихгүй хүмүүсийн дунд яваад орохоороо ер нь юу ярих ёстой юм гэх мэт ингээд зөвхөн яг интервью гэж байгаа боловч бас ингээ career event-үүдэд очих, networking event-үүдэд очих. Тэгээд ер нь ийм career development-тай одоо холбоотой энэ сэдвүүдийн хүрээнд хэрхэн те өөртөө итгэлтэйгээр ийм яг өөрийгөө илэрхийлэх вэ гэдэг дээр чиглэсэн яг ийм англи хэлний хөтөлбөр байгаа. Тэгээд удахгүй эхэлнэ. Та бүхэн сонирхож байвал холбогдоорой.